За Yellowstone National Park явах замд түр амраад хөнгөнгөө үзсэн шиг хэвчэж байна. Очоод гоё мэдээллүүдийг нь бичлэгэндээ оруулнаа. Халуун сүйр цугарай хүмүүсээ. Yellowstone National Park буюу манай Монголоор шар чулуу үндэсний цэцэрлэгт хүрээлэн 1872 оны 3-р сарын 1-нд үүсгэн байгуулагдсан Америкийн хамгийн анхны үндэсний цэцэрлэгт хүрээлэн юм. Тус цэцэрлэг түрээлэл нь дэлхийн хамгийн эртний цэцэрлэг түрээлэлд ордог. Энэ хүрээлэнгийн нэр нь Yellowstone голын нэрийг авсан ба энэ гол нь тус цэцэрлэг түрээлэнгийн хамгийн чухал гол юм. Энэ цэцэрлэг түрээлэл нь түүний геотермийн их үсрүүд болох гейзер болон буталм халам болох мөн зэрлэг ган амтан болох бизон, Америкийн сарлаг, гризли баугаа болон чон элдгээрээ алдартай юм. 1978 онд энэ цэцэрлэг түрээлэнг ЮНЕСКО дэлхийн өвд бүртгэн авчээ. 11,000 жилийн тэртээс индианчууд энэ нутагт суурьшин амьдарч байсан бол мөр олдсон байна. Энэ цэцэрлэг түрээлэл нь олон төрлийн ховорцсон амьтны үлгийн нутаг болдог ба үүнд жишээлбэл Америкийн бизон болон сэрээ эвэрт хөрөөс орно. Он ингээд сул хэмжээд ийм байна. Яаж энэ? За нөгөө сэрээ эвэрт гөрөөсний мэн зулцхан тэр явж байна. Бүгд бүтэн 3 мужиг хамарсан ийм дархан цаад мундаг цэцэрлэгт хүрэлэн байна.